Сайн байна уу? King Tower төслийн риэлтор Элбэгжаргал байна. Өнөөдөр би та бүхэндээ 114 м квадрат бүхий дөрвөн өрөө орон сууцыг танилцуулах болно. Энэхүү байр маань 3 метрийн өндөр цонхтой бөгөөд таны гэр бүлд өдрийн турш нарны тусгалыг шууд тусгаж агаарын солилцоог үзүүлэх бүрэн боломжтой. Орчин үеийн гэр бүлийн амьдралын хэв маягт нийцэхээр цайвар болон шаргал өнгийн интерьерийн хослолтой бөгөөд энэ таны гэр бүлд амар тайван байдлыг болон тав тухтай мэдрэмжийг төрүүлэх болно. Орчны өрөө гал тогоогоо хамтдаа шийдэж өгснөөр илүү онцлог давуу талтай бөгөөд хоёр хүүхдийн унтлахны өрөөтэй байгаа. Ингээд бүгдээрээ мастер унтлахны өрөөтэйгөө танилцъя. Таны гэр бүлд тав тухыг мэдрүүлэхийн тулд мастер унтлахны өрөөнд арвин цэврийн өрөө болон хувцсны өрөөг шийдэж өгснөөрөө илүү давуу талтай. Ингээд та бүхэндээ манай хотхоныг сонгосон тохиолдолд мини кино театр болон хүүхдийн тоглоомын төвөөр үржүүлэх бүрэн боломжтой.